Хүн хотод байрладаг гэр бүл хүүхдийн зуслангийн зоог шүүсний ажлууд гарч байна. За, өнөөдөр гэхэд нэг гурван тогоон дээр зэрэг сайхан зоог хийж байна. За, үүнд сайхан өвчүү толгой чанаж байна. За, мөн гэдсээ чанаж байна. За, хонины бүтэн хонины махыг бас чанах гээд бэлдэж байна. За, мөн хажуугаар бүх төрлийн монгол сайхан зоог, бууз хуушуур, гурилтай шүл, за битүү шүл, хавиргатай шүл, за мөн сайхан гуляаш, нарийн мах, битүү шүл, хонины таван цул гэдэс дотор, тийм ээ. За, сайхан өвчүү толгой, хуухалсан өвчүү толгой сүүлний багц гэх зэрэг одоо бүх төрлийн монгол зоог бол захиалгын дагуу гарна. Та бүхэн маань 99 25 80 0 гэсэн миний дугаарт захиалгаа өгөөд, за бүх төрлийн сайхан монгол зоог шинэ бүтээгдэхүүнээр газар дээр нь хийж та бүхэндээ сайхан үйлчилж байгаа билээ. Мөн бас цагаан идээ, өрөм, тараг, сүү, бяслаг, за шимийн сархад асуугаад байдаг хүмүүс байдаг. За, тэр хүмүүс маань заавал надад урьдчилгаа захиалга өгөөд бүх төрлийн цагаан идээ маш сайхан шинээр нь та бүхэнд бас гаргаж өгнө. Заавал урьдчилгаа захиалга өгнө.